Монгол улс 60 сая малтайч махны экспорт хийхэд хөрш орнуудаас хориг авсаар байгаа юм. Жил бүр махны экспортыг нэмэгдүүлнэ гэдэг ч эсэргээрээ махны экспорт буурсаар байна. Эрх уул олон жилийн дунджаас харьцангуй хүүтэн үйл болохт бол малчдыг малаа нядлахыг захиж байна. Тэгвэл махны экспортыг сайжруулах хэрэгтэй байгааг онцоллоо. Монгол улсын махны экспортын нөхцөл байдал 2010 онд 24 мянган тонн махыг экспортод гаргаж ирсэн бол жил дараалан буурсаар 2014 онд 1.8 мянган тонн болжээ. Энэ бол засгийн газрын бодлогын алдаатай холбоотой гэж улсын хурлын гишүүд хэлж байна. Оросын холбооны улстай нойлон жилийн сэтгэлд байна уу? Засгийн газар хилцээ хийгээд байгаа. Одоо энэ хилцээгээ яралтай дуусгаад тэр гайлын татварыг бууруулад энэ махны экспортыг нэмэгдүүлэх боломжоор хангах ёстой гэж ингэж үзэж байгаа. Нэг жилд одоо зөвхөн махны экспорт хийснээр Монгол улс 800 сая долларын одоо орлого олох юм тооцоо гарсан байгаа. Бид нар зөвхөн газрын баялаг гэх биш. Гарт байгаа малаараа өнөөдөр Монгол улс маань 60 сая малтай боллоо. Энийг л одоо борлуул зүг газрын арах юм бол тасрих одоо орлого олох боломж байна. Монгол улс голлон Орос улбаны улс руу мах экспортлсоор ирсэн өхөр адууны махыг голлон экспортлдог. Мах экспортлогч компаниудтай энэ талаар ярихад гол гардаг бэрхшээл нь Орос улбаны улсын гайлын татврын хэмжээ өндөр болсон нь махны үнэд нөлөө үзүүлэх болжээ. Өнгөрсөн жилээс эхэлж Монгол улсын засгийн газар Орос улбаны улстай хилцээ хийсэн энэ хилцээгээ яаралтай дуусгаад махаа экспортлох шаардлагатай байгааг хэлж байгаа. Өмнө нь Орос улбаны улс руу мах экспортлох зөвшөөрөл авсан 2 компани байдаг байсан бол одоо 7 компани Хятад руу 6 үйлдвэр мах экспортлох зөвшөөрлийг тус тус авчээ. Энэ нь үйлдвэрлэгч талдаа мах экспортлох боломж нь байгаа ч манай улсын засгийн газар 20 цэрийн дэглэм мал эмнэлгийн асуудал дээр шийдвэрт алхам хийх ёстойг хэлж байгаа юм. Тэвс мэдээ Аримтуя Арим бол мэдээллээ. Малчид хоньны ноосоо үндэсний үйлдвэрлэгчдэд нийлүүлсэн тохиолдолд урамшуулал авах тогтолцоо зарим газарт хэрэгжихгүй байна. Тиймээс чэнжүүд ноосоо дэндүү хямдүнээр өгч бүтэн жилийн хөдөлмөрөө мүлжүүлэхэд хүрсэн юм. Инфо үндэсний мэдээллийн сүлжээ Дархан Уулын аймгаас сурвалжлагч Агчаа Сүрэн мэдээлж байна. Малтаасаа хоньны ноосны урамшуулыг 1 кг тутамыг 2000 төгрөгөөр үнэлжсэн бол харин энэ жилээс 1000 төгрөг болгосон. Гэвч ноосыг үнэлж худалдан авахдаа иргэдэд ялгуурлаж байгаа мэдээллийг малчид өгч байгаа маа. Тодорхойлбол журманд нь зааснаар усад ноосоо тушааж урамшуулал авах малчид нь хин нэгэн этгээд юм байгуулсан пүүс хоршоонд гişүүнээр илсэн байх шаардлагатай зэрэг нь амьдрал нийцэхгүй байгааг шүмжилжээ. Энэ нь пүүсийн гişүүн биш бол ноосны урамшуулал авахгүй гэсэн үг юм аа. Дээрх ялгуурлан гадуурхалт өнгөрсөн оноос гарч ирсэн бол инжилж бас тагцны үүднээс пүүсийн гişүмш малчид ноосоо чэнжүүд төхөс өөр аргууд хүрчээ. Тэгэхээр зэрэг чэнжүүд бид дэндүү шулуулч чадна. Миний хувьд бол тэгж боддог. Уг нь хөдөр өгчмөр бол. Одоо би бол ноосны хувьд яахан өндөссмөр гэж бодож байгаа. Дээд нь 1800. Тэр яахан 900 хөвтөл яах. Ганцхан бидүүд гар дараас яахан гайгүй аваад өөрснөө ашиг таана яаж хийдсэн дэрийг өөрснөө хийтгэл асуудалтай байна. Гэхдээ биднийд бол малчин биднийд бол одоо ингэж юу гэж зонго зов явж ясна хэвд бол дэндүү юмдах. Гэхдээ харгал бидний юм тэнд очиад 3-400 өгчих тачин зүгээр малынхаа ашимыг зүгээр нэг хүнд очиад өгчшөөл гэсэн үг байхгүй. Хоньны ноосны килограмм тутамд олгож байгаа урамшууллын хэмжээ хатуу тогтоож түүнээс илүү гарахгүй байгаа нь малчны хөдөлмөрийг дутуу үнэлж байгаа хэрэг гэж эдийн засагчид үзэж байна. Урамшууллын хэмжээнд чэнжүүдэд тэрч байтугай хятадуудад ашигтай байдаг. Учир нь урамшууллын мөнгө нэг ёсондоо зах зээлийн үнэлгээ болж хувирдаг байна. Чэнжүүд малтаас ноосыг нь урамшууллын хэмжээнээс дээшүүнээр авахгүй байгаа нь үнэтэй холбоотой. Ийм учраас хоньны ноосны үнийг урамшууллаас нь тусдаа ялгаж өгч чөлөөлөх шаардлагатай гэж мэрчлүүл санал гаргажээ. Жилд 1000 орчим хагалгаа хиймэл эрхтэн солих зорилгоор хийдэг байна. Үүнд хэрэглэгдэх хиймэл эрхтнүүдийг гадаадаас импортлож, тэр хэмжээгээр валютын урсгал гадагшаа чиглэдэг юм. Тиймээс дотооддоо шингээхийн тулд хиймэл эрхтнийг үйлдвэрлэх мэрэгжилтнүүдийг бэлтгэх шаардлага байна. Үй мөч нуруу нуугсны гимтэл саатлын улмаас хиймэл эрхтний хагалгаа жил ирэх бүр 10% өсөж байна. Ингэхдээ багаар ботход дээрх хагалгаа гадаадад 15-20 мянган доллараар үнэлэгддэг бол дотоодод 3700 доллараар хийгддэг байна. Гэвч манай улсад хиймэл эрхтний үйлдвэрлэх тоног төхөөрөмжөөс ахуулаад боловсон хүчний дутагдлын улмаас өнөөдрийг хүртэл импортын бүтээгдэхүүнд доллар зарцуулж хөлмөрийнхөө хөлсийг мүлжүүлсээр ирсэн. Өнөөдөр ажиллаж байгаа үйлдвэрүүд нь бор зүрхээр зүтгэж гимтэл насны доройтлын улмаас үүссэн эд эрхтний гимтлийг 100% эмчлэх боломж гэж хүрсэн юм а. Эртэл тулгуур эрхтний гимтэл өртөл гэхэд 500 удаагийн хагалгаа жилд хийж байгаа гэж байна. Анны нийт хагалгааны 75% нь буюу 370 орчим хагалгааг энэ яг нурууны гимтэл өртөл согог энийг засварлах хагалгаанууд хийж байгаа гэсэн. Тэгэхээр бид нарт бол энэ тоо маань хамгийн аимшигтай юм жил эрх тусам 10% өсөд байх юм андлагтай болчиход байна. Нөгөө хөгжлөөс болж байгаа хоол хүнс хөдөлгөөний дутагдлаас болоод энэ өвчлөл бол нэмэгдэх амлах.
Үй мүч нуруу нуусны хагалгаа нэг имлэгт сардаа 50-60 удаа хийгддэг. Өнөөдрийн байдлаар гэмтэл сонгох судлын үндэсний төв 1-р имлэг хувийн имлгүүд дээрх хагалгаа хийдэг байна. Тиймээс энэхүү зах зээлийн хэрэгцээг хангахын тулд эхний ээлжинд боловсон хүчнэр хангах асуудал чухлаар яригдж байгаа юм аа. 2000 оноос хойш үндсэндээ Монгол хэрэглэж байгаа энэ үйнүүдийг хийж байгаа. Сүүлийн 5 жилд хайцсангүй яг хувийн компаниудын хиймэл үйний чиглэлээр Монголд орж ирээд арай илүү болсон болохоос энэс өмнө бол бидэрт хиймэл үйний гадаадын эмчлэгийг цараа алдаад гадаадынхаас ийм ороод ирээсэй гэж Солонгосын эмчлэгч ийм хиймэл үй орж ирэхэд хүмүүсийг очрол бол ингэ суулждаг байсан бол одоо хайцсангүй нээлттэй болсон. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас Азийн хөгжлийн банкны 2.2 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлээр биомеханикийн лабораторийг байгуулад байна. Ингэснээр хиймэл эрхтнийг тухайн хүний онцлог тохируулан үйлдвэрлэх технологийн нутагшуулах боломжтой юм аа. Энэ жил онцгой байдлын салбарын тоног төхөөрөмж автомашиныг шинжлэх ажилд 7 тэрбум төгрөгийг зарцуулсан. Ингэснээр социализмын үеийн төхөөрөмж ашигладаг байсан орон нутгийн онцгой байдлын газруудын хамрах хүрээ тэлж байна. Онцгой байдлын албан хаагчдын ажиллах нөхцөлийг сайжруулах зорилгоор 2015 оны улсын төсөвт суулган 7 тэрбум төгрөгийг зарцуулжээ. Ингэхдээ 4.3 тэрбум төгрөгөөр аврах ажлын болон гал унтраах зорилттой тоног төхөөрөмж багч хэрэгсэл 2.3 тэрбумыг 30 гаруй автомашин худалдан авахд зарцуулсан юм а. Эдгээрийг өнөөдөр Шадар сайд Оюун Батар болон албаны хүмүүс орон нутгийн онцгой байдлын газарт гардуул өглөө. Ганцгаас хамгаалах чадвархийг бэхжүүлэх албан хаагчдын мэрэгжлийн ур чадвар хүч хэрэгслийн бэлэн байдал Гамсгаас урчлан зэргийлэх, эрсдлийг бууруулах асуудалд төлхөө анхаарч ажиллах шаардлага зүй ёсоор тулгарч байна. Өнгөрсөн хугацаанд гамсгаас хамгаалах хууль тогтоомж, аврагч, албан хаагчдын мэрэгжлийн ур чадварыг дээшлүүлэх, гамсгаас хамгаалах хүч хэрэгслийн чадвархийг бэхжүүлэх чиглэлээр Монгол улсын их хурл засгийн газраас чад дараасан арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа цааш арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх болно. Зохион аймагч нь улстай хоттой 16 мянган гомтой аврах гал унтраах 33 дугаар аймаг гэж байдгийн 2 дугаар зэрэгтэй. Ер нь бол бас технологийн хөрөмж дутам байгаа. Тэгээд одоо энэ удаа бол би ус тээвэрлэгч автомашин мөн аврах үйл ажиллагаанд зориулагдсан энэ газэт маркийн автомашинуудыг хүлээн авч байна. Үүнд аврах ажлын багж хилдэг дэр гал сөнөөгчийн хүннийг бүрийн хэрэглэл галын аюулгүй хучлах үлээгч аппарат өргөвчний ус шүршигч зэрэг багж хэрэгслийг дагалдуулад байна. Ингэснээр арчлаас өмнөх техникийг ашиглаж өөрсдийн бор зүрхээр байгалийн гамшигтай нүүр тулдаг байсан онцгой байдлын албан хаагчдын ажиллах нөхцөл сайжирч байгаа юм аа. Монгол Ардын Уйсгалт намын анхан шатны байгууллага 2015 Улаанбаатар бүсийн зөвлөгөө өчигдөр эхэлсэн. Улаанбаатар бүсийн зөвлөгөө Баянгол дүүргээс эхэлсэн бол өнөөдөр Баян зүрх дүүргээр үргэлжилж байна. Уулзалтаар дамжуулан иргэдийнхээ тулгымцсан асуудлыг сонсож хамтдаа шийдэлд хүрэхээр хэлэлцэж байна. Монгол Ардын Уйсгалт намынхаа орон нутгийн иргэдтэй уулзалтаа гоён бүсээс эхлүүлсэн бол мөн нийслэл хот иргэдтэйгээ уулзалтаа ч юм уу хойшлуулсангүй. Улаанбаатар хотын Баянгол дүүргийн анхан шатны байгууллага үүсний зөвлөгөө өчигдөр болж дүүргийн 200 гаруй төлөөлөл гишүүд дэмжигчид оролцсон юм а. Баянгол дүүрг нь 23 хороотой 200 мянган гаруй оршин суугчтай. Нийслэлийн соёл үйлчилгээ үйлдвэрлэлд чухал үүрэг гүйцэтгэх дүүрг юм а. Тэрээр дүүргийн иргэдийн амжиргааны төвшин гэр хорооллын төлөвлөлтөнд ихээх анхаарах ёстойг сануулж байна юм а. Төр засаг нь учраа олохгүй алмайрсан байдалтай байна гэж дүгнж болохоор байгаа юм. Үүрээ эвдүүлсэн шаргаоч шиг жоохон ийм л нөхцөл байдлыг хилдэг болоо гэж төсөөлөгдөж байна. Төр нэг л биш ээ. Гурван өндөрлөгийн парламентын засгийн газрын байгаа байдлыг хардаа. Ардчилсан нам, Монгол Ардын нам зэрэг намуудын мөн чанарч танигдж байна даа гэж ард иргэд ярьж дүгнэж байна. 1990-д оноос хойш эдийн засгийн хөгжлийн түүхийг судалж үзэхэд монголчууд бид эвсэж хамтарч ажиллахдаа учир дутагдaltaй байсан дүр зураг харагддгийм аа. Парламентд судалтай намууд эвссэн хамтарсан он жилүүдэд эдийн засаг өөрөө дандаа хямарч уруудаж байсан байдаг. Та бүхэн эргээд нэг санаарай. 90-с 92 он, 96-аас 2000 он, 2004-с 2008 он гих жишээтэй. 16 оны сонгуул хаяанд ирчихсэн энэ үйл одоо ер нь болж байгаа шүү дээ, тийм ээ. А тэгэхээр манай намын гишүүд бол ерөөсөө ингэж байгаа. Манай нам бол Монгол улсын хэмжээгээр ерөөсөө нэг тойрог болж ажиллая гэсэн ийм одоо санал гаргаад байгаа. Тэгэхээр ер нь үнэхэрийн одоо Монгол улсын хэмжээнд нэг тойрог байх юм бол одоо юу бүх хүмүүс
одоо нэг хүний төлөө ч юм 76 хүний төлөө одоо санд өгөх одоо ийм боломж одоо бүрдэж байгаа. Энийг бол одоо ер нь манай намын үндсэн одоо сонгуулийг шудраг явуулахад одоо гол үр гүсэх нэ гэж одоо бид бол үзэж байгаа. Тийм манай намын гүшүүч гэсэн энэ чиглэлээр бол өөрсдийнхөө санаа бодлыг ер нь одоо илэрхийлж байгаа да. Энэхүү зөвлөгөө өнөөдөр мөн үргэлжилж нийслэлийн Баянзүрх дүүргийн гишүүд дэмжигчдийн сандыг сонслоо. Баянзүрх дүүргийн 28 үрт 9600 гаруй дэмжигчэд байдаг юм аа. Мэдээж хамгийн гол асуудал бол Монгол Ардын Хувьсалт намын дотоод үйл ажиллагаа, өвөн дотроо анхаарал татаж байгаа асуудлууд, намын дотоод үйл ажиллагаа, за төвчлэн өнөөдөр улс орны өнөөгийн нөхцөл байдал үүсэж байгаа ийм одоо анхаарал татсан олон асуудлууд дээр санал бодлоо илэрхийлэх тодорхой явуулах үйл ажиллагаагаа танилцуулж хилцүүлэг явуулах зэрэг одоо ийм нэг талаас намын нөгөө талаас бол улс орны одоо нэн чухал асуудлууд дээр болоод бид бас нэлээд одоо анхаарал төвлөрүүлж ингэж одоо энэ бүсийнхэн зөвлөгөөнийг зохион байгуулж явуулж байна. Намын гишүүд гэдэг бол өөрөө ард түмний бас төлөөлөл байдаг. Тэр утгаараа Монгол Ардын Хувьсалт намын явуулж байгаа үйл ажиллагаа ард түмнийхээ эрх ашигын төлөө тодорхой чиглэж байна уу юу гэдгийг намынхаа гишүүдийн одоо хэлж ярьж байгаа. Энэ одоо санал шүүмжлэлээс бол бид тусаж байх хэрэгтэй юм аа. Хороо гэхэд зарим хороо нь бол одоо хоёр аймаг нэг аймгийн одоо нэгтгсэн дайтай Өмнө Говь аймагт бол 10 хэдэн мянган хүнтэй бол манайх одоо 15 6 мянган хүнтэй хороо байдаг. Манайх бол 28 үүртэй. Нийт 28 үүртэй. Нилээд одоо том нүсэр том дүүрэг энэ хот юм аа. Бид нар бол одоо Монгол Ардын Хувьсгалт нам бол энэ дүүрэг хороо болгондоо 28 хороотой. Монгол Ардын Хувьсгалт намын анхан шатны байгууллага 2015 зөвлөгөөнөөр Монгол Ардын Хувьсгалт намын гаргасан шийдвэр тогтоол түүний хэрэгжилтийн талаар мэдээлэл өгч намд өнөөгийн байдлаар тулгамдаад байгаа асуудлын талаар харилцан санал бодлоо солилцсон юм а. Түүнчлэн Монгол улсын иргэн бүр эх орондоо эргэж амьдрах, сурч боловсрох хэрэгтэй. Хүн ямар нэгэн хилмигдүүлэлтэнд өртөх ёсгүй гэдгийг онцолж байсан юм. За түүхэнд хараар тэмдэглэгдэн үлдсэн тэртэй хонууд явуулс төрийн их хилмигдүүлэлтийн хар толов өнөөг хүртэл үргэлжилжсээр байгааг зогсоох цаг болсныг хэлж байсан юм а. Цог улсын хурлын гишүүн баасгүй нар хилмигцэн хүмүүс үрсаа 400 гаруй хүмүүсийг сар болгон авах тэтгэврийн 100 сая төгрөгийн нэмэг гэсэн хуулийн төсөл санаачилсан. 20 мянга хүн хамаатан садан үр сад ороод 20 мянга хүн байгаа. Тэдэр нөхөн олгор олох юм бол 2 их 80 төгрөг хэрэгтэй гэсэн энийн төрөөс болгоё гэсэн хуулийг санаачлаад улсын хурлд ажиллаж байгаа. Тийм учраас бид бид алдаагаач оноогооч мартдаггүй нам учраас ийм ажиллагааг бид ч өөртөө хийжээ манай их хурлын гишүүч гэсэн хийж байгаа. Энэ батлагдахгүй бид бас хариуцах чадахгүй. Ягаад гэвэл бид их хурд аруулх нэр байгаа шүү. Гэхдээ хариуцлахыг бол бид 76 байгаа юм шиг л очив. Яг хоног дарах юм бол 10 хүн байгаа учраас бидний бодлого гарч чадахгүй байгаа юм. Бидний амлалт яг амлагчдаараа хэрэгжихгүй. Гэхдээ би зүтгээд л байгаа. Хуйс ганцлаад байгаа. Цаашлаач тэгж ажиллах болно. Харин 16-ны сонгуульд Монголын ард түмэн бид итгэж бидэнд олохын судлал хэм бол яг энэ амлагчдаа хэрэгжүүл. Яг энэ цаасан дээр болсныгаа жинхэнэ бодтоо. Энэхүү Монгол Ардын Хувьсгалт намын анхан шатны байгууллага 2015 Улаанбаатар, Баянгол дөрөг Баянзүрх дүүргийн зөвлөгөө амжилттай зохион байгуулагдаж өндөрлсөн юм а. За энэ мэдчилэн нийслэлийн нийт 9 дүүрэгт Улаанбаатар бүсийн зөвлөгөөнийг шатраатай зохион байгуулахаар төлөвлөд байгаа юм а. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо та бүхэндээ өдөр тутмын сонины хэвлэлээс ишлэн хүргэдэг энэ өдрийн Фокус Пресс дуланга хүргэе. Зооны мэдээ сонин гадаадын хөрөнгө оруулалтыг ганцхан оюу толгойд хийдэггүй. Монголын эдийн засаг уул уурхайн салбараасаа хэт хамааралтай. Сүүлийн 2 жил дэлхийн зах зээлд эрс баялагын үн унаж байгаа. Үүнийг дагаад Монгол улсын эдийн засгийн өсөлт ч уналтанд орсон. Одоо улс орныхон эдийн засгийг сайжруулах гэвэл зөвхөн уул уурхай хэмээн туушширдаг алдаагаа давтахгүйгээр
бүх талын боломжийг харсан хөрөнгө оруулалтын орчныг бүрдүүлэх, доктортой шийдвэр гаргах хэрэгтэй гэж чуулганд оролцогчдод зөвлөж байна. Тухайлбал эрчим хүчний салбарт хэрэгжих төсөл хөтөлбөрүүдэд хөрөнгө оруулах сонирхол байгаа. Монгол улсын эдийн засагт 10 тэрбум доллар эргэлддэг. Үүнийг бусад улстай харьцуулбал харьцангуй жижиг эдийн засаг тооцогд. Ийм жижиг эдийн засгийг 10 ба түүнээс дээш хувиар өсгөх гэвэл уулуурхаас гадна төмөр зам, эрчим хүчний томоохон төсөл хөтөлбөрүүдэд хөтгөж эхлэх нь зөв алхам болно гэсэн байр суурьч гарсан юм. Түүнээс биш эдийн засаг хямрлаа, дэлхийн зах зээл төвхий эдийн үн унлаа гэд гадаадын хөрөнгө оруулагчид зүхтаадаг. Хөрөнгө оруулагчдтайгаа маш сайн зөвшөлдсөж, төр засгаас гаргах хууль тогтоомжтой саналыг дуусгадаг байх шаардлагатай. Нөгөө төвөр гадаа дотоодын хөрөнгө оруулагчдын хөрөнгөжүүлсэн хөтөлбөрийг дагаад орон нутгийг хөгждөг, иргэд ажлын байртай болдог. Тиймээс энэ салбарт баримтлах бодлого доктортой байх хэрэгтэй оролцогчд онцолж байлаа. Тухайлбал доктортой мөнгөний бодлого, доктор зэрэг нь хөрөнгө оруулалтыг өөртөө татах хамгийн чухал хөшүүрэг болох юм. Өдрийн сонин, улсын хурлын гишүүн Ганбаатар, ерөнхий сайд миний ярьж байгаа мэдээллүүдийг худлаа гэж батлаад өгөөч. Би таагчдын зөвлөлд нэг суудл өгнө гэдэг яриа явсан. Нэгэнт сайд нараа баталчихсан учраас өнөөдөр үннийг хэлээ. Улсын хурлын дарга ерөнхий сайд надтай уулзаж сайд болох урилгыг албан ёсоор тавьсан. Тухайн үед энэ тухай хэлэн гэдэг өөрийгөө магтан дууссан болчих гээд байсан учраас чимээгүй байсан юм а. Зүгээр л би засагт орохгүй гэсэн. Ер нь ард иргэд бидний засгийг сайн чиглүүлээрэ, сайн хянаарэ, сайн шийдвэрүүд гаргуулаарэ гэж сонгосон. Энэ утгаараа засгийн газарт улсын хурлын гишүүн орхон зохимжгүй. Улсын хурлын дарга ерөнхий сайд улсын хурлын гишүүн байж болно. Засгийн бусад гишүүд салбарын хамгийн тэргүүний хүмүүс байгаасаа гэдэг байр суурь дээр би өнөөдөр ч хатуу байгаа. Цаашид ч хатуу зогсоно. Надад хөдөлмөрийн сайд болохыг хүчтэй санал болгож байсан нь үнэн. Энэ салбарын зовлон жаргалыг би сайн мэднэ. Үйлдвэрчний эвлэлт 7 жил болохдоо олон тэмцэл хийж байсан. Улсын хурлын гишүүнч гэсэн шийдвэр гаргах албан тушаал. Би даагчид улсын хурлын гишүүнийхээ ажлыг ч сайн хийж байгаа гэж боддог. Сөрөг хүчин болж байгаа зарим намууд оногдсон ажлаа үнэхээр хийж чадахгүй байгаа. Монгол ардын нам болоод бусад намууд чадахгүй байна. Монгол ардын нам сөрөг хүчин гэдгийг утгаар утгыг одоо ч ойлгохгүй байна. Зөвхөн тендердэж эдэж уусаар олон жил болчихож. Ардс нам дотоодынхон дайн сомон үнэхээр сөхөрч туйлдж байна. Манан Монголыг баслаж байна. Өнөөдөр сонин нийслэлийн татврын газрын дарга гам болт. Гэртээ хоололдгүй арх тамхи хэргэлдэг хүн л хотын татвар төлнө. Хуулиар 2 бараа 4 төрлийн үйлчлэлийн татвар ногдуулж байгаа. Ерөнхийдөө салтууруулах ундаа тамхи, амралтын газар, зочид буудал, бар, ресторан гэсэн 6 зүйл татвар ногдуулсан. Хуульд татврын хэмжээг тгээс 1 куб байна гэсэн байгаа. Татврын дээд хэмжээ нь 1 куб байна гэсэн үг ээ. Харин хэдийн хэмжээний татвар авах вэ гэдгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтооно. Мөн татвар суутгагчийн бүртгэгч урмыг тэд батлана. Хууль гаргах босон төрийн бодлогын согтууралх ундаа болон тавхины хэрэглэг багасгахад чиглэж байгаа юм а. Тиймээс борлуулалтанд татвар ногдуулна. Тэгэхээр хотын татвар нийтийг хамрахгүй. Хотын татврыг согтууралх ундаа тамхи хэрэглэдэг буудалд орж бар, ресторанаар үйлчлүүлдэг хүмүүс л төлнө. Улаанбаатар хотод амьдарч байгаа хүмүүс байнга ресторанд хооллож амралланж явдаггүй. Харин Улаанбаатар хотод ирж байгаа дотоод гадаадын иргэд татвар хамрах. Жуулчдын тоог 1 сая төгрөнгө гэж яриад байгаа. Тэр жуулчд Монголоос бусад улсад татвар төлдөг. Хотын хөгжлийн төлөө татврын их үсрэлтэй болох нь зөв. Тиймээс хотын иргэдээс бус Улаанбаатар хотод ирж байгаа хүмүүсээс татвар авах зохицуулалт хийсэн. Татвар суутгагчийг бүртгэх тоолох гэж байна. Мөн худалдаа үйлчлэлийн газруудыг касси машинтай болох ажилч хөргөлж байна. Энэ сарын 28 гэхэд бэлтгэл ажил дуусна. Согтууруулах ундаа тамхи онцгой албан тодортой бүтээдэг. Энэ хоёр бараг бөөнөр болон жижиглэнгээр худалдаг газруудын бүртгэл мэдээлэл татврын ерхий газарт байдаг. Одоо хотын албан татвар гэдэг төрлөөр нь бүртгээд тусад нь тайлан гаргах л асуудал бий. Герман улсад үйлдвэрлэсэн эмийн бүтээгдэхүүнийг албан ёсны эрхтэйгээр Denk Farm компани импортлож байна. Ингэхдээ зах зээлийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан бүтээгдэхүүнээ шинчилж, иргэдтэй ойр үйлчилж байгаа юм аа. Орой минь үзэгчтэй өнөөдрийн тодруулгын цаг эхлэж байна. Тодруулгын зочноор Denk Farm-ийн гадаад худалдаа хариуцсан захирал Франк Симерман оролцож байна. Тэгэхээр танай компани юу нь Монгол хэзээ хизээнээс орж ирсэн, ямар ямар үйл ажиллагаа явуулдаг компани вэ?
За тэгэхээр Denk Farm компани, Германы эмийн үйлдвэрч компани Монгол улсад бүтээгдэхүүнээ бүргээд 2020 гаруй жилийн өрөөсж байна. Бидний хамгийн гол хүн шал Mons Group компанитай хамтран ажиллаад 18 жил болж байгаа. Тэгээд энэ удаад Mons Group-ийн 25 жилийн ойг тохиолдуулаад энд одоо арга хэмжээнд оролцоод бүрцэлсэн байгаамаа. Тэгэхээр танай компани хувьд ер нь ямар ямар үйл ажил, ямар ямар чиглэлээр эмийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл энэ бүтээгдэхүүн байна юу ямар ямар давуу талтай вэ? За манай компани бол хайрцангуй одоо хуучны компани хэлж болно. 1948 он Германы Мюнхен хотод үүсгэн байгуулагдсан. Тэгээд өнөөдрийг хүртэл одоо бүтээгдэхүүн үйлчилгээг бүрээ дэлхийн 70 гаруй орнд бүтээгдэхүүнээ хөдөлж байгаа. Нэлээ олон нийт төрлийн бүтээгдэхүүнүүдийг одоо үйлдвэрлэж хөдөлгөөн гаргаж байгаа. Одоо онцлогийн болвол өвчин амдаа хэмээм бэлтгэлүүд байна. Зүрх судасны эмээм бэлтгэлүүд, чихрийн шижүү өвчнөө үед хэрэглэх эмээм бэлтгэл, антибиотик, ходоод, одоо хоол боловсруулах замын эмгэгийн үед хэрэглэх эмээм бэлтгэлүүд, гих мэтлэн олон нийт төрлийн бүтээгдэхүүнүүдийг бид нар одоо Монгол төдөөгөө дэлхийн олон улс орнуудад одоо хүргэж байгаа. Үүнээс нь онцлогийн болвол хамгийн сүүлийн үед одоо шинээр хөдөлгөөн гаргаад байгаа биологийн идэвхтэй хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд одоо энэ дээр тав нь танилцуулагдаж байна. Прэнатал, феровитал, магниз зэрэг гих мэтлэн одоо олон нийт төрлийн бүтээгдэхүүнүүдийг бас хүргэж байгаа. Хамгийн гол онцлог одоо манай компани бүтээгдэхүүнүүд хэрэг бүх бүтээгдэхүүнүүд нь Германд үйлдвэрлэгдэж байгаа. Тэгээ Германд үйлдвэрлэгдсэн байна гэдэг нь өөрөө бүх бүтээгдэхүүнүүд нь Германд заавал бүртгэгдэх ёстой. Тэгээ Германд бүртгэгдсэн гэсэн үг. Энд бүх бүртгэгдэж одоо хутлаалагч байгаа юм бэлмлүүд нь бүгд Германы одоо холбогдох эрх бүхий байгууллагуудаар чанарын шалгагддаг гэсэн үг. Тэгээ бүх бүтээгдэхүүнүүд Германд үйлдвэрлэгдээд Германд бүртгэгдээд Германд чанарын шалгагддаг гэсэн үг. Тэгэхээр бид нар бол одоо өндөр чанартай бүтээгдэхүүнийг одоо хэрэгжүүлж амлаж чадж байгаа гэсэн юм аа. Гэр ер нь Герман улс маань өөрөө энэ эмийн салбарт ер нь хэр бас хөгжиж ирсэн ямар ямар дуршлагууд байдгийг энэ талаар бас бидэнд мэдээлэл өгвөл Германы одоо эмийн зах зээл өөрөө дэлхийд одоо маш хүчтэй байр суурийг маш голлох байр суурийг эзэлдэг одоо Европ тэргүүлэх байр суурийг тэр дундаа эзэлдэг гэсэн. Тэгэхээр хамгийн гол онцлог одоо дэлхийд нийтэд одоо Германыг илэрхийлэх гол үг нь баг чанар гэдэг үгтэй хамт явж байгаа. Тийм ч учраас бүх бүтээгдэхүүнүүд дээр чанарын баталгаа бид нар хамгийн дээд зэргээр өгч чадна гэсэн. Компани үүсгэн байгуулагдахдаа компани эзэн анх үүсгэн байгуулахдаа энэ дэлхийн аль ч өнцөг бууланд байсан ямар ч хөгжилтэй бай, буурач бай, ямар ч улс орн байлаа гэсэн яг адил чанартай буюу өндөр чанартай эмийн бүтээгдэхүүнийг хэрэглэх ёстой. Эрүүл мэнд болох маш хариуцлагатай бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж ийж одоо эрүүл байх ёстой гэдэг энэ үрэг төвшүүлж энэ компаниг үүсгэн байгуулжсэн. Тийм учраас өнөөдрийн хүртэл компани одоо үндсэн лого, үндсэн зарчим нь өөрөө эрүүл мэнд, таны эрүүл мэндэд чанарыг гэсэн юм уриатаар явж байгаа. Тэгэхээр эмийн бүтээгдэхүүн дээр бид нар чанарыг одоо урьдл болон одоо үндсэн зарчмаа болгож ажилладаг гэсэн. Тэгэхээр Denk Farm компани маань өөрөө яг манай улсад хичнээн нэр төрлийн эмүүдийг оруулж ирж байгаа. Ялангуяа ямар ямар эмүүдийг бас оруулж ирэх тийм зах зээл нь байгаа гэж бас үзэж байгаа юм байна. Тэгэхээр түрүүнд дурдсан олон нэр төрлийн олон бүлгийн эм бэлтгэлүүдээс бид нар нийтдээ 60 гаруй бүтээгдэхүүнийг Монголын хэрэглэгчд хүргэж байгаа. Тэр дундаа одоо онцлохын болвол алтны дүнд бүрдлээ Denk-ийн лаа гэдэг нэрээр танд маш сайн танигдсан одоо өвчин амдаах үйлслийн эсрэг энэ бэлтгэлүүд байна. Хамгийн одоо сүүлийн үед дэлхийн нийтэд анхаарал татж байгаа чадвар төхөөсөр аргагүй одоо салбар бол одоо зүрх судасны одоо өвчин эмгэг байдаг. Тэгээд энэ үед хэрэглэгдэх зүрх судасны эмийн бэлтгэлүүд одоо нэлээд олон нэр төрлөөрөө одоо амжилтын хамгийн сүүлийн үед хэрэглэгдэж байгаа бэлтгэлүүд нь бас манай компани зүгээс ороод орж ирсэн одоо эмчилж мэрэгчлүүдээр дамжуулан хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр Denk Farm-ийн оруулж ирж байгаа энэ биологийн идэвхтэй бүтээгдэхүүн маань яг ямар ямар өвчнөд зориулагдсан бүтээгдэхүүнүүд байгаа юм бэ? Энэ талаар бас дэлгэрэнгүй бидний нэг л өгвөл хотод нэн шаардлагатай хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд гэж хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд гэж байдаг. Бие махбодод зайлшгүй гаднаас нэмж авах шаардлагатай эдгээр бүтээгдэхүүнүүдийн одоо хэрэглээ сүлийн улам бүр өснө нэмэгдэж байгаа. Манай хотоогийн байдлаар Монголд одоо энэ гурван бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байгаа. Нэгдүгээр нь Denk Prenatal буюу одоо энэ бэлтгэл маань өөрөө жирэмсэн эхчүүдэд зориулагдсан бэлтгэл байгаа. Жирэмсэн эхчүүдэд хүний одоо жирийн үед хэрэгцээтэй хэмжээс хэд дахин илүүдээр фолийн хүчил, йод гэх мэт бусад эрдэс бодисуудыг заавал нэмэлтээр ирэх шаардлага байдаг. Тэгэхээр энэ болохоор эмчийн заавраар жирэмсний тодорхой сарудаас эхлээд Denk Prenatal-ыг хэрэглэх юм зориултаа энэ одоо үсний одоо биологи идэвхтэй бүтээгдэхүүн байж байгаа. Хоёр талын феровитал буюу одоо цус багтлалтын үед хэрэглэдэг нэг төмрийн бэлтгэл. Өөр одоо энэ сүлийн үеийн бэлтгэлүүд өөр яг үхрээ хоногт ганцхан удаа хэрэглэдэг. Хадаа цочроохгүй шууд зарлаад хэрэглэдэг юм бэлтгэл очихны. Гурав дахь нь магниз зэрэгтлэх нь бэлтгэл байна. Энэ нь өөрөө болохоор бие махбодод шаардлагатай магний хэрэгцээ ихсэн үед бие махбодод шаардлагатай тэр магнийг гаднаас өгчдөг. Өөрөөр хэлбэл оюуны ачаалал ихтэй ажилтдаг хүмүүс, аль эсвэл спортоор их хичээлдэг, хөлсөө их гаргадаг хүмүүс, эсвэл нөгөө толгой талж өгдөг гэж ярьдаг, одоо мигрень өвчнөө хэрэглэх мэтлэн маш олон одоо
нөхцөл бай маш олон нөхцөл байдал одоо магний хэрэгцээ нэмэгдчихэд байгаа. Энийг гаднаас нь оруулж хүр юм гэдэгт хүрээд байна. Үзэгчдээ өнөөдрийн тодруулгын цаг энд хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн тодруулгын зочноор Ленг фармын гадаад худалдаа хариуцсан захирал Франк Зиммерман оролцлоо.